За, эхэлье. 1 2 3 э. Hello. За, бид гурвын шинэ бичлэгтэй тавтай морил. Өнөөдөр Дубай шоколад хийнэ. За, бид гурав Дубай шоколад хийж байна. Тэгээд та хоёр Дубай шоколад идэж үзсэн үү? Үзээ. Тийм, бид гурав Дубай шоколад идэж үзсэн, шинэ жилээр идэж үзсэн, тий. Тийм. За, тэгэхээр бид гурав Одоо бид гурав үе ба. ингээд тийм хишгэлэн чимээгүй байж. Ингээд бэлдсэн юм авсан байгаа. Энийг бол дэлгүүрүүдээр зардаг юм билээ. Захиалж авсан. Facebook-ээр захиалж авсан. За, энэ хоёр тэгээд мэдээж шоколад. Зүгээр энгийн юм шоколад авсан. Тэгээд юу лээ? Шоколадны хэв. Хэв. Хэлбэр, за, ямар том, хамгийн том нь. За, тэгээд эхэлцгээе. За, хамгийн гол юм чинь энэ штэ. Эхлээд эндээ хийгээд илүү гарах юм бол энэ жижгүүддээ хийнэ штэ. Манайхаа. Би тэд оройн хоолоо идсэн. Тэгээд гал тогоогоо цэвэрлсэн байна. Ээж хутгаад. Тийм, хутгаад одоо юу юм штэ. Тийм, шоколадаар хайлуулна. Илээд илээд. Энэ хүүхдийг яах вэ? За, яа сонсч байна. Илээд маяган дотор хийгээд, тэгээ ингээ тоохоод, тэгээд хутгаад, тэгээд идэ. Тэгээ энэ дотор хийд. Тийм. Тийм ээ, тийм. Тэгээ чинь заяа. Йоо. Бас хий. Энэ ишгэлэнтэй бүр будлаад ах юм аа. Ишгэлэн чи жоохон чимээгүй байж л та. Манай будлуулагч нээрээ Дубай шоколадаа хийснийхаа дараа бид гурав бас гоё юм үзүүлнэ тий. Тийм. Би тэр. Манайхан тайван. Манайхан тайван тайван. Тайван. Одоо хийж байна. Энд чинь гэхдээ нүү бэлдээ. Шарцсан. Одоо бэлдээ өгүүлээ. Одоо Оо, ишгэлээ. Ингээ шараад болох юм байна. Ээж үнэлээ. Хоёр хөөе чимээгүй бол энэ бичлэгэндээ анхаарах юм уу үгүй юм уу? Юу юусангаа чоогцны төгтөн юмдээ үнэлээ. Бүгдийг нь хийнэ. Би яаж хийх? Йоо, энэ үнэлтэй ээж. Бүгдийг нь хийгээд. Пистачиугаа хийсэн шүү манайхаан. Хийж шүү манайхаан. Йоо, энэ жинхэнэ сони юм бэ? Би базаа. Би базээ. Мэ чи энэ энэлийн бэлэг нь өмсүүлээд өгчөөч. Тэг шууд тавьлаа. За, бол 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 бол. Одоо бол. За, шоколадаа хайлуулцгаая. Одоо асууп. Халуун ус буцалж. Ээж. Зүгээр би аваад өгье. Чамаа хаахаа инээ түлээд чамаа хаахаа инээ түлээд. Би хуглах байсан. Намайг харахаар яагаад инээд түрээд вэ? Мэдэхгүй. Аа. Аа. За, одоо хутгаарай манайхаан. Ее, одоо би хутгах. За, байж да, арай болоогүй байна. Доороосоо жоохон хайлж эхэлж байна. За, түр тэрээ орхичих манайхаан. Жишээлэн түрээ орхичих. За, унахаачваа. Жоохон хөрөгдөг байж уу? Мэд. Йоо. За, ийм л. Зориултын нөгөө шахдаг уут байсан юм шүү. Аха. Манайхаан. За, өнгөрсөн, өнгөрсөн, өнгөрсөн. Яаж л бол яаж хийж болно? За, өө, бичлэгээ эхлүүлсэн байна гэсэн чинь эхлүүлээгүй явуулсан юм шүү дээ. За, ингээ хийцэн шүү. Нюм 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 нюм. За, энэ юм болж байна хар даа манайхаан. Одоо ингээд сайхан ингээд. Шоколадаа ингээ хийцэн. Энийгээ 10 минут хөргөгчинд байлгах юм байна шүү. За. Минут хөргөгчинд байх нь. Хөргөгчинд хийхдээ. За, одоо би энэ.. За, ингээд доторх жижигнээр хийнэ. Амархан харагдчих. Ингэж. За, ингээд битцээ. Шилэн битгий. Ас ас. Энэ зөндөө илүү гарах юм шүү. Тий. Шүлээ. My boy, my boy, my boy. Нааца муухай. Одоо хөргөгчиндөө хийх чи. Хээ. За. За, ийм боллоо. И. Цагийн дараа уулзъя. Цагийн дараа уулзъя. За, манайх ийм той пүүдэл гэдэг ийм жижигхэн хөөрхөн нохой авсан. Вакцин хийлгээд жоохон 7 хоног усанд орохгүй гэсэн. Өнөөдөр чи хэд хонож байгаа билээ? Нэг 4 л хонож байгаа юм. Одоо нэг 3 хоногийн дараа усанд орлоо. Нэг авахдаа нөгөө нэг юу яасан? Нохой яаж суулгах вэ талаар заалгасан. Тэгээд хэсэгтээ ингээд ийм хашаанд байлгах юм билээ. Тэгээд энд чинь бааж шээлгээд 30 минут гаргадаг. Тийм, өдөрт нэг 30 минут яг энэ зүгээр гэртээ гаргадаг. Гадаа бол гаргах болоогүй. Хааш. Тэгээ үс мүс нь бурж ил тэн харалта. Усанд ороогүй жоохон мяараад байна. Нохойндоо ийм хоолны сав гэх юм уу? Хоолны Оо, энэ хоол хийдэг. Тий. Энд чинь хоолыг хийгээд Энэ ийшээ ингээд усыг хийгээд тэгээд энийгээ эргүүлээд ингээд жижигхэн усаа уух юм билээ. Усаа уух юм уу? Тий, ийм юм. Ингээ амаа ангуудаа Тэгээд ийм хувцас авсан. Багцсан. Багадаагүй. Жоохон томдож байгаа шүү. Жоохон томдож байгаа. Жоохон. Тэгээд ийм хөөрхөн тоглоом авсан. Тэгээд уухдаг. Нэг ээжийн камерыг хөдөлгөөд байна. Ой, энэ хөлөөрөө ингээд дуухтай. Шилж одоо ямар зү. Нэг шилэн ер нь влог хийлэхгүй юм байна дөө. Влог хийлгэн. Ийм хэвтэр авсан. Энэ бүр айгу хөөрхөн байгаа. Гэхдээ даанч том. Гэхдээ нэлээн том. Гэхдээ яг хав зүгээр. Тэгээ нэрэн дээр нь жоохон эргэлзээд байгаа би тэд санал зөрөлтөд байгаа. Нэг моча, латте, кофе, коко гэлтэй юу? Нэ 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 тэр хараад дээ. Ээж, энэ үүнээс нь гаргаад тоглох юм уу? 3 сартай шнэ. Ээж, энэ үүнээс нь гаргаад тоглох юм уу? Үгүй ээ. Ээж нь бичлэг хийж байгаа болохоор гаргаж байгаа байхгүй юу? Тэгээд энэ хувцсыг өмсгөж үзүүлье. Энэ нөхөрт ямар нэр өгөх вэ? Та нар коммент бичээрэй. Ээж. Эжүү эжүү. Шинэ ямар бол Царай нь бүр ичээтэй байгаа. гэдэг. Ямар бол коминг гэдэг. Оо. Шинэ буки буки буки. Хашаа болцоо. Болцоо. Оо. Ийм байсан байна. Одоо тэг а хүүхдэн байна. Та чи. Ямар гоё юм бэ? Вау! Хар даа манайхаа. Вау. Энийг л харуулаа. Ийм болсон биш үү? Яг хэвээрээ. Гоё болсон байна тий. Түрүүн би долоо. Йой. Вау! Би. За шилэнд. Вау. Гар муухай хайлт юм. За. Хөөх. Мм. Хоёроо. Түрүү аймар орилоод одоо орилоо тий. Юма. Юма эдэ дуун цааш орсон нараа. Ямар вэ? За. Дубай шоколад амжилттай. Аа, муухай байна. Яасан? За ямар ч сан шалаа угаачлаа. Тэгээд энэ араа энэ ингээ тоос ордог байхгүй юу? Анх манайх энийг авчаад пүү ямар аймар тоостой байсан юм бэ гэж гайхсан шүү дээ. За энийгээ холбоод бид нарт харуулъя. Тоосоос ороод энэ тоосоо энэ чинь ингээ авчдаг байхгүй юу? Тэг ингээ лазер гэрэлтэй. Би сая нөгөө тоосоос ороод шалаа угаачихсан болохоор одоо тоос нь харагдахгүй байгааз. Тэгээд энэ угаагч нь сая угаачихсан одоо энэ доод талын энийг аваад цэвэрлээл болоо. Тэгээд бас юм жижиг юу хивс мивс сорогчтой. Тэгээ манайх хивсээ түр авцсан байгаа. Хивсээ угаагаад буцаагаад тавина. За. Өглөөний мэнд биш ээ, өдрийн мэнд. Энэ хүүхд аавтайгаа дэлгүүр ороод ирсэн чинь нэг ийм авцсан байна. Энэ ямар нэртэй юм? Ла бу бу. Ла Бу бу. Ла бу бу. Энэ аймар трендлээд байгаа юм биш тий. TikTok дээр. Тий. Хөөрхөн л. За. Влогоо дуусгах уу миний охин? За ямар ч гэсэн нүүрээ будаад тэгээд гарнаа. Би нөгөө K-pop бүжгэнд явж байгаа байхгүй юу? Тэгээ ядаж нэг бүжиг бүжиглэж байгаа юм байна. Нүүрээ ядаж будчихъя даа гэж бодоод. Нэг тод биш. Нүүрээ будаа. Бас нүүрээ будаагүй бүжиглвэл бас онцгүй үсттэй. Аа. Бүжиг гэснээс би нээрээ бүжгэнд аягүй сонирхолтой юм байна гэдгээ сүүлд олж мэдсэн. Тэгээ нас бол ерөөсөө хамаагүй шүү. Миний хайртай пуйвдар маань дуусчээ. Ингээд нөгөө нэг кремээ түгчихгүй бол урсаад алга болно шүү дээ. Хөмсгөө би бүр ингээ янз янз будаад идیں۔ Заримдаа аймар тод будаад, заримдаа аймар бүдэг будаад. Гэтэ тодоос илүү бүдэг нь илүү зөгт юм билээ надаа. Ядж байхад миний хоёр хөмсөг минь хоёулаа өөр. Хоёуланг нь адилхан будах гэж. Айгүй хэцүү. За. Ингэсийгээл би өнөөдөр багштайгаа хамт бүжгийн reel хийнэ. Миний бүжгийн reel ийг үзэхийг хүсвэл миний Instagram хаяг руу ороод үзээрэй. Аймар реклам явсан тий. Одоо юу лээ? Одоо сүүдэр хамарны сүдэр явнаа. Хамарны сүүдэр гэснээс би нээрээ хамарны тасалвчны хагалгаанд орох санаатай байгаа ш нээрээ. Тэгээ нэг хоёр газар очиод уулзсан байгаа. Миний хамарны тасалвч аймар мөрөө байна гэсэн. Тэгээ зүүн талынх нь 50% л амьсгалж байна гэсэн. Нэг сумаар хоёр туулай буудах санаатай. Нэгэнт бас хагалгаанд орж байгаа юм чинь хамраа бас гоё болгоч тийм үү гэж бодож байна. Гэтэ тэгээд эмчтэйгээсээ ярилцж байгаад миний хамрыг бол өндөрлөх угаасаа шаардлагагүй байна гэд эмч тэгж байсан. Ер нь би тэгэхдээ далийн хамартай байхгүй юу? Яг нэгдүгээр курстэй байхад билүү 10 жилдээ билүү сагс тоглож байгаад тохоо ороод тэгээд аймар өвдсөн. Тэгээ тэр үед юу ч мэдээгүй. Хамар морийчлаа ч гэж мэдээгүй. Тэгэл тэгсэн чи харин морийчихсон байдаг۔ Гэтэ бүр сайн харах юм бол нэлээ морийчихсон байгаа. Тиймэрхүү байна. Одоо контро зорж байхдаа юм ярьж чаддаггүй юм байна шүү дээ. За ийм болжээ. Газар өнгөлөхөр нэг гэгээ ороо авчиж байгаа. Сурмуусаа жоохон дэрвэлгээд. Уруул хүрээлэгчээ хаячихсан шүү дээ. Одоо өнгөрсөн хөмсгөнийхөө харандаагаар уруулаа хүрээлч. Сайхан байгаа юм ашиглаж доо. Жоохон хар юм уу? Гэтэ яах вэ? Яа. Аймар том уруултай харагдаж шин. За одоо ингээд хүрээлчүүл тэгэл бүх юм гоё болно шүү дээ оруулна. За. Ингээл болчих жоох. За ингээ болсон. За миний мейкап нэг иймэрхүү. За бэлэн болчлоо. Үсээ ингээ буучихсан. Тэгээ күртэн өмсөө гарч дөө. Тэгэхгүй бол айгүй бол хөлөрч гараад таниад төрчих магадгүй. Тэгээд би аймар азтай. Эхлээд би K-pop бүжгээнд явж байсан чинь дандаа хүүхдүүд явж байсан байхгүй. Тэгсэн чинь ашиггүй том хүний анги нээгдээд тэгээд том хүмүүстэй явж байгаа. За тэгээд бүгдээрээ гарцгаая. Очоод би гутлаа сольж өмсөн. Тэгэл болоо. Ийм топ өмсөөд ийм чөлөөт өмд өмссөн. Эндээс сак сак эндээс аваад цээжин дээр хатаа дэлгээд 1 2 3 4. Аха. Ам дээр авсан 2 3 4. Энэ энэ зөндөө орж иж байгаа. Папа папа. яа на за сак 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 сак. Pas de soleil, pas de soleil, pas de soleil.